Монгол улсад өдрөөс өдрөд маш их хэмжээний эрчим хүч үр ашиггүйгээр зарцуулагдаж байна. Манай улсын үйлдвэрүүд Европын холбооны ижил төрлийн үйлдвэрүүдтэй харьцуулахад дунджаар 4.5 дахин их эрчим хүч зарцуулж байна. Үйлдвэрлэл эрхлэгчид эрчим хүч болон урсгал зардлаа хэмнэж, үйлдвэрлэлийнхээ чанар бүтээмж, өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэхийн тулд хуучин тоног төхөөрөмжөө шинжлэх, эсвэл сэргээгдэх эрчим хүч ашиглах хэрэгтэй болдог. Харин үүний тулд Европын сэргийн босголтын хөгжлийн банк Monsafe төслийг хэрэгжүүлж байна. Монголын банкудаар дамжуулан бизнес эрхлэгчдэд сэргээгдэх эрчим хүч ашиглах болон хуучин тоног төхөөрөмжөө шинжлэхэд зориулсан хөрөнгө оруулалт санал болгож байна. Monsafe төслийн нэг том давуу тал нь Европын сэргийн босголт хөгжлийн банкны хувьцаа эзэмшигчдийн тусгай сангийн мэрэгжилтэн танд үн төлбөргүй зөвлөгөө өгч зөв шийдвэр гаргахад танд туслах юм а. Ингэснээр таны төсөл түргэн хугацаанд үр дүнгээ өгөхөөс гадна зээлийн өргөдөл богино хугацаанд батлагдах боломж бүрдэнэ. Эрчим хүч бол үйлдвэрлэлийн амин сүнс. Тиймээс үр ашиггүй хэрэглээгээ багсгаж ашиг орлогоо нэмэгдүүлцгээе. www.monsafe.com хаягаар төчилж илүү их мэдээлэл аваарай.